Үсгийн хурлын дарга ирэх юм гэж үүтэй. Монгол Улсын засгийн газраас 2018 оны 2 дугаар сарын 9-ний өдөр өргөн мэдүүлсэн Улсын нисхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын их хурл 2018 оны 4-р сарын 6-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороон шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2018 оны 4-р сарын 10-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн энэ оюун дээр Ос хот бэлэг А ундраа нар хуулийн төсөлд тусгагдсан агаарын зэргийн командлыг хэрэгжүүлэх нислэгийн хөдөлгөөний зохицуулалтын асуудал болон батлан хамгаалах асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүний бүрэн эрхэд тусгасан улсын нисхийн нислэг техникийн онцлог зөрчлийг шалгах ерөнхий шинжээчийг томилох дүрмийг батлах талаар заалтыг тодорхой болгох хуулийн төслийн зарим заалтад тусгагдсан хуулийн нэр томьёог гамшигаар хамгаалах тухай хууль болон иргэний нисхийн тухай хуультай нийцүүлэн өөрчлөх шалгалт туршилтын нислэлийн ялгааг тодорхой болгох, хууль батлагдсны дараа ердийн журмаар мөрдөх зэрэг саналуудыг гаргаж, гаргасан зарчмын зөрүүтэй саналаар санал хураахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын нисхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ Улсын нисхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.